Мөнгөн гүр эмнэлэг. Хүн болгонд итгэл найдвар боломж байдаг. Тэр итгэл найдвар боломжийг яаж ашиглах вэ гэдэг та бүхний өөрсдийн чин сэтгэлийн хэрэг, тийм ээ. Ийм учраас дөрөв дэх удаага зохиогдож байгаа энэ марафонд бүгдээрэнд нь амжилт хүсье. За, Ахилс Монгол олон улсын байгууллага Ариг банк хамтраад нийтдээ дөрөв дэх удаага энэхүү гүйлтийг зохион байгуулж байна. Тэгээд манай гүйлт маань нийтдээ 2000 гаруй хүн яг одоогийн байдлаар оролцоолоод байна. Сайн байцгаана уу? Мөнгөн гүр эмнэлэг итгэл найдвар боломж гэсэн марафон энэ жил ивент тэгш байгууллагаар оролцож байгаа. За, марафонд оролцсны ашиг тус болохоор эрүүл мэндийн спортын үйл ажиллагаагаар дамжуулан бие биентэйгээ нөхөрлөх итгэл найдварыг бие биендээ түгээх зорилгоор манай хамт олон бол байнгын энэ марафонуудад удаа дараалал оролцож байгаа. Урдааны зохион байгуулснаар хөгжлийн бэрхшээлтэй болоод бэрхшээлгүй иргэдийн хоорондын нүдэнд үд үзэгдэх хамыг нурааж өгдөг бас гол үр дүн зорилго нь оршиж байгаа маа. За, ер нь одоо ингээд 3 жил би энэхүү марафоныг зохион байгууллаа. Тэгээд үр дүн маань айгүй нүдэн дээр ил байдагт нь илүү их баярлдаг. Тэрний үгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхд залуучууд өөрсөө би бэрхшээлтэй гэдгээсээ ичгээ байсан байна. За, дийлэнх юм. Хамтдаа бид нартэй гүйж байна. Одоо жишээ нь бид нэр хагас өдөр болгон гүйдэг Ахилс клуб гэж ажилладаг. Манай бас нэг хөтөлбөр. Энэ дээр манай дэрж хамтдаа гүйдэг хүүхдүүдийн тоо, залуучуудын тоо нэмэгдсэн. Энд айгүй их баярлж байгаа маа. Энэ бол яг одоо энэ итгэл найдвар боломж марафоны бас нэг үр дүн. Мөнгөн гүр эмнэлэг.